сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За одоо өглөөний 6 цаг өнгөрч байна. Өнөөдөр юу хийж байгаа вэ гэхээр за фитнесийнхаа хичээлж хатуудыг цуглуулад та нарт зориулсан дасгалууд ерөнхийдөө зааж эхлүүлж байгаа. Тэгээд тэрнийхаа дараа болохоор амин гэрлэлт гэдэг дүүдээр очино бид нэр. За тэгээд нэг өнөөдөр тиймэрхүү ажлын төлөвлөгөөтэй гараа явж байна. Эргээд удахгүй болцгаая. Hayır, энэ ямар нэртэй эмнэлэг үлээ туяа? Манай туяа чи янсыг төгссөн те? Танаас гарч ирээд харуулъя. За одоо энэ 7 байдлыг хийчихсэн. Бид нэр өнөөдөр ингээд дасгалынхаа бичлэгийг хийх ёстой байгаа. Тэгээд эхлээд ямар ч байсан маамаа руугаа ороод өөртөөхөө сэтгэлийн юу хөлий гэж бодоод явж байна. Сайн ус бүхэн дэлгэрэх болтугай гэдэг гоё те. Монголын ус эрүүл саруулах. За манай залаа юм болгоны төрөнд ингээ гараа өргөө явж идэг. Бүсгүй байгаа. Тэгээд идэвхтэй. 3 гараад эндээс гараад. Окей. За тэгээд лифтээр гараад дээшлээд орж байгаа замын нас ингээ заагаад явчих гэж бодож байна монголчуудаа. Хавтрын имлэхээр дамжиж явж байгаа байхгүй. Тэгэхээр 3 дахь руу гараад 3-аас гараад хүүхдийн имлэг байна. Окей. Хэдэр гарцаар авлаа сая? 2 дугаар гарцаар гараад 2-оор гараад шинээр явсаар авлаа. Явсагийн сервис имлэг гэж очоод тэндээсээ хүүхдийн имлэг рүү орох боллоо. Цөмөрө замдаа ингээд юугаа өгчээ те? Яаж явах юмын заагаад өгчээ замын? Тэгвэл дотор аягүй том болохоор манайхан бас төөрөлж магадгүй. Энд чинь нэг авсандаа бид нэр 3-5-т гараад ирлээ гэсэн үг юм шүү. Сая юугаараа шатаараа явсаар хагаад. Бүр ингээд амар тогтлоод идэх юм ийм амар гоё юм явах гад. Гоё штэ энэ чинь аягүй том дээр битсэн нам байна. Одоо ихнийх хоёрт нь болохоор өрөөний погон гэдэг гоё эерэг нэг дотор ингээд те ус босоод идэх. Игаа Тэгэл за бараг надаар л дутуу гэжтэй энэ тэргээ нэг тийм бодол өгдөг ш заримдаа. Тэнгүүд яг нэг хүний сэтгэл бараг ингээл нэг хүний бүр амьдрал өгж ин гэсэн үг гэж би бодоод байгаа юм нь бол. За тэгээд ингээ гараад цөмөрөө ингээ дийшээ явах юм биш. Зам нь. Тэгээд яг ороод бас хаашаа явах юм. Юу л одоо 100 ирэх үү? Зүнгwan Чэвэр бигэн оройны пиамана ингээд доллар руу явах юм байна бид нэр эндээс энийг ингээд манайхаасаа хараад аваарай эндээ мэдхгүй байлээ ингээд загсан байгаа юм байна. Одоо бүгд энэ дээр байгаа тэгэхээр гараад энэ лөө явах хэрэгтэй болохоор тийш
За тэгээд цөмөрөө хамтдаа замаа мэдээд авчи. За тэгээд Солонгос улсад амьдарч байгаа нийт монголчуудаас дахин уриалмаар байна. Өнөөрөө ингээд найз нөхдөөрөө ч юм уу ингээ хамт олноороо ч юм уу ингээд цуглараад энэ хөөрхөн хүүхдийг цөмөрөө боцоод ирья гэж хүсэж байна. За Солонгос улсад амьдарч байгаа спортынхаа төлөөлөл болоод бид нэр ингээд фитнесийнхаа хамт олонтой хичээллэгч охтуудтайгаа ингээд ирж байгаа шүү. Одоо тэгээд өшөө олон холбоонууд байдаг штэ. Ийм зохион байгуулах гэж, тийм зохион байгуулах гэж ингээд. Тэр бас холбооныхаа найзуудыг бас эрүүл зүгээр юм байна шүү гэд бодож байна. За тэгээд саяны энэ замаараа явж байгаад 100 гарт шиг эрэнгүүт ингээ орины пион гэд ингээ байж байна. Хүүхдийн имлэг. Цөмөрөө угаасаа за бид имлэг дотор ороод ирлээ. Эндээс шууд ингэж яваад 7 дахь хурлага. 7 дахь хурц байгаа юм шиг манайхаа. Тэгээд 7 дахь хурц гараад тэгээд дээр аав ээжтэй нь уулзаад жоох надгаа уулзаад тэгээд юу хайта бичлэгээ үргэлжлүүлээд өнөөдөр ингээд дуусахгүй бид нэр өглөө ингээд сайн уулзахаа юм сэтгэлийнхаа ингээд өргөлтийг ингээд өгөөд тэгчээд хамгийн гол нь өнөөдрийн ажил чинь бас юу байгаа лээ. Би надад аягүй сайн юм. За бид нэр ирчлээ. Түр бака. I'm not sorry. 나 어떡해. 나 약간 날 견딜 수 없어. 했던 눈물을 같은 채 사랑의 숨통을 끊어야겠어. Let's kill this love. Yeah, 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 yeah. Let's kill this love.
За 3 и 1 2 3 4 5 6 7 8 9 за анх удаа хийж байгаа охид бүсгүүчүүд байх юм бол бүгдээрээ балансаа сайн контролдод яваарай гэж зөвлөмөр байна. Тэгээд айгуу тодорхой оруулсан болохоор бүгдээрээ дагаад хийгээрээ амжилт. За бид хэд өдрийн хаалгыг идэх гээд хаалгын газар аваад ирлээ. Багштай хаалгыг яадаг вэ? Ямаа би хөдөөж айгуу махан төртэй хүн. Манай шатан дараастай. Хоолтой гэсэн чи хаашаа яваад гэсэн чи барага шатан дараад баян одоо сүлдээ орохоор дасч байна. Одоо юу базар байхгүй ч гэсэн ногоо идэхгээд идэв болсон. Тэгээд цаашдаа орох багшийн хоолны мэдрээ орсон шүү дээ. Ногоо идэхээс гоё. Тэгээд яхаа цогны өдрөөс ногоо халуун болохоор ийм өнгөн гол сэргэн. Угсаа угаасаа бид нар жоохон ядарсан болохоор баг хэмжээгээр идээд. Манай монголчууд ч юм уу махыг бүр арай л зөндөө идэх юм байна. Би одоо бизнес яваад ирж байна. Тэ? Зөндөө. Тэр ямаа олцгай. Ямаа чивэнэ. Бидтэй нэг ямаа хүмүүсээс ирцгээгээрээ. Манай хүмүүс угаасаа хоолыг бол тэ яасан юм бэ штэ. Тий, хоолоо цогцол явж байна ш. Ногоо их гоё шүү. Ногоо сайн дээ. Хайр сурталчилгаа гоё болт штэ тий. Манай энэ бас айрсан их гоё. Камер юм гоё харагдаад байна. Нөө тийм гоё ястай. Айсаа. Тэгээд юу яа? Та нар ч гэсэн ингээд бид нартай адилхан бичлэгт ороод ингээд асуултыг бичиж байгаа юм бол дараагийн бүтэнсээр бид нэр ерөөхдөө хаашаа явахаар төлөвлөсөн. Тэгээд хамт ирээд бас хийж болно шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээд та нартай хүрээд ирэх юм бол бас зөвлөгөө өгөөд явъя гэсэн бодолтой байна. Тийм болохоор ерөөхдөө төлөвлөөд яг тэнд очно гэдээ гаргачих юм бол ингээд пэйж дээр тавьчихсан. Тэгээд хүрээд ирээрээ гэж хэлье. За багшаа ингээд фитнесээр хичээлж байгаа хүмүүст ер нь ямар хоол идвэл зүгээр байдаг вэ? Тэрний талаар зүгээр гадуур явж байгаа ч гэсэн. Тийм хоолны талаар бол амар их ярьж шүү дээ. Одоо мэрэгжлийн хүн ч ярьж байна, мэрэгжлийн бас хүмүүс ч ярьж байна. Ерөнхийдөө улирлаас хамаардаг байхгүй юу? Бас хоолыг ялангуяа зуны улирал бол бид ногоо аягуулсаар идчих хэрэгтэй гэдэг. Тэгээд өдөрт авах ууны хэмжээг бол ханыгаа цээж махнаас авч чинь, өндөгнөөс авч чинь ерөнхийдөө манай нотууд ч гэсэн анх ингээд яваад ихээр бид нар нэг ийм бодигаар үзтгэлтэй тэгээд өдөрт авах одоо калорийн хэмжээг ингээд гаргаад ирдэг. Тэгээд тэндээс тусаад одоо айгүй гоё болсон шүү дээ. Үсгээр аппликейшн суулгаад өдөрт авах ууныхаа хэмжээг, өглөөсийнхаа хэмжээ, нүүрс төсний хэмжээг ингээд аваа явуулдаг. Тэгээд бид нар одоо тэр ямар аппликейшн вэ? Фитнес өдөртлөг болгож байгаа юм шүү дээ. Тэнд ирж байгаа хүмүүс тэрхүү тусгаад одоо сүүлийн үед гарч байгаа бүхий л одоо нэг хоолны техникийн одоо апплик цагаас гадна вау бэст нэг аппликейшнийг яаж хийх вэ? Аха. Тэнд дээр бас дэлгэрэнгүй ярих байгаа. Тэр бүр айгүй хэрэгтэй юм мэдээлэл тий. Тэгээд ер нь бид фитнес өдөртлөг ганцхан удаа өндөр бүргөө явуулж байгаа. Тэгээд бас хүмүүс айгүй сайхан хэрэгтэй. Миний хувьд бодитонгаар одоо хичээлээ 12 жилийн дуурсан. Ийм сайхан чадвартай хүний чадварыг бид нэр ашиглах хэрэгтэй юм биш. Тэгээд мэдээж энэ мэрэгчлээ бүр мэрэгшин бол би маш их заасан. Үнэхээр хичээсэн. Тэгээд энийг бас ганцхан удаа хүмүүсээ жоохон ойлгох өндөр бүргөөр ингээд оруулж байгаа шүү. Энэ нас айгүй том боломж гэж би бодож байгаа. Тэгээд тэр өдөр уулзхаа 2019 оны 7 сарын 27-нд ингээд бас манай нэг хичээлэг шахсан байгаа. Охин ингээд биологид эмэгтэй ажилтдаг. Айгүй мундаг тийм эмэгтэй байгаа. Тэгээд тэр өдөр бас тэр охиныхаа хүчээр тэр эмэгтэйгээр ивент хүчээр одоо газраа одоо цаана газраа юу яаж хийсэн байгаа. Хэмжүүлсэн байгаа. Тэр бол айгүй баярлж байгаа шүү ахаа. Баярлалаа. Юу
баярлалаа. Би яга баярлалаа. А бис баярлалаа. Бис баярлалаа. Ер нь манайхаа тэгээд ер нь гадуур явж байхдаа ингээд нөгөө монголчууд ялангуяа мах гэж сонир хүнд хоол идээд байдаг. Тэгээд бид нэр одоо фитнесээр нэгдээд бид нэр болохоор өнөөдөр ийм ногоотой хоол хичээл ингээд одоо бид тэр такасан сэр буюу дахианы стейк дахианы цээж мах стейк гээд таатаад байж ингээд тэгээ өөртөөх нь ногоог идэх хэмжээг одоо идэхийг хүсэж байгаа ногоог ичэнээс сонгоод идэх боломжтой. Тэгээ хүндээд ирж байгаад хүндээгээр явж байгаа хүмүүс бол энэ газрыг сонгоорой гэж хэлмээр байна тийм ээ. Манай хүндээгийн гайд. Нэр нь юу вэ? Салат гинэ. А? Хогол салат гэх юм. Хогол салат. Дараа нь бид нар одоо хоол гарч ирэхэд бид нараас амталж идэж үзүүлнэ. Яаж идэх вэ? Гэтэ ер нь бол ногоо идээд бүс амар үлсдэггүй юм байлээ тий. Гайгүй юм байлээ. Гайгүй юм бэ? Ногоо идээд энерги бишээ. Манай энэ яаж иддэг вэ гэдэг махыг яаж иддэг вэ гэдэг анх яа эдний чинь нөгөө нэг дөрвөн ширхэг хаврах хэдэн мянга болдог лээ 25 мянга болдог та зэрэг чи нэг суурин дээр чанал ивчихдэг гэсэн. Нэг анх бодсон дахианы чийж махыг яаж идэндэ гэж бодчих байсан. Тэгэхээр яг нөгөө хүн чинь нөгөө нэг юм бодлоор одоо сэтгэл санаагаар байдаг. За энэ дахианы мах яг үгүй мах шиг амттай шүү сайн шүү гэж бодлоо. Үгүйсээ хургаад амттай яваад болчих юм байна. Тэгээ гоё амттай юм байна. Энэ маань ингээ яваад хаад батлаад хөвшилчихгүй юу? Тэр оцоо тэгээд Тэгээ ер нь бол баян дахианы мах идвэл яах вэ? Би бол тэгэхээр л юм байна. ер нь бол болсон. Тэгэхээр үлсний үлрэндээ бид нараас үхийнхаа махыг бас авъя шүү дээ. Идээд явна. Дахиад цээж махаар амьдрын гэж юу яах вэ? Гэтэ ер нь одоо фитнесээр хичээлж байхдаа яг ногоо одоо нэг ногоолог чийсэг чи яаж яаж юу лээ? Ногоо иддэг хүмүүс чинь юу лээ? Цагаан алтан хүмүүс фитнесээр хичээлж бах уу? Тэр чөлөөт тэр хүний өөрийн үнээр цагаан алтан ингээд фитнесээр явсан. Ер нь яг хөрөлд явсан юм байна шүү дээ. Дахиад уурах нэмэлт хэрэгцээний одоо байгаль шиг 900 дамжиж шүү дээ. Тийм болохоор нэмэлт хэрэгцээ явуулчихна. Дахианы махаа ханаас эхэлэх вэ? Дахианы махыг бол бид нэр за яг уу Монгол газар дахианы мах хаанаас дахианы мах зардаг тийм газар бидэртэй хамтрах Монгол газараас бидэртэй хамтруулбал бас зүгээр юм шиг байна. тийм Монгол газарууд бол бид нар ер нь монголчуудаас аягүй дэмж санагддаг та. Тэгээд хэрвээ хамтраад ажиллах хүмүүс байгаа бол чөлөөтэй бас дараагийн асуудал байх. Тэгэхээр энэ ерөнхийдөө фитнес хичээлтэй тамирчин эдгээр манай юм про тамирчин ч юм уу тийм бидний одоо саунд нэг сайт гэж байгаа л да. Бид нар болохоор энгийн одоо газруудыг авах нь бол хямдхан. Тэгээд дахианы амт аягүй яачгүй чиглэг одоо нэг 10 биш гэсэн. Тэгээд ялангуяа бид нар чинь тэмцээнд болохоор дахианы газрын хаяг хэрэглэдэг болохоор 10 байхад байгаа ч байгаа хэцүү юм. Тэд хаяг таачгүй. Яг тийм сайтын нэг комментд оруулаад өгье. Доошо. За тэгээ фото гаргахаар эргээд үзлээ. Ингээд За. вау. Одоо манай багшаас идэж үзвэл Энийг бол нэрээ өдөр болгон нэрээ цаг минутанд бол идэж штэ. Энэ ямар их вэ нэ? Ямар их юм бэ? Ямар их юм бэ? санаа зовоод Бааш дундаа авах байсан биз дээ. Чи амар их барахгүй хаа. За манайха сайхан боллоо. Сайхан боллоо. За өнөөдөр имжлэгтэй хамт байсан баярлаа. Би гэртээ ороод ирсэн байна. Тэгээд байнга ингээд бичлэг хийгээд блог хийж явах болохоор та нар намайг бас дэмжээрэй. Тамад гоноо. Тэгээд лайк болон сабскрайбад арахаа мартаваа. Тэгээд манай өмнөх бичлэгийн табата бичлэгийг манай хоёр охин дөөрөөгаад хийж ээжгаа дөөрөөгаад хийнэ гэж үндэстэй. юм болж байна. За баярлалаа. Дараагийн бичлэгээр эргээд уулзцай.